Христ итгэл болон баяр хөөр, аз жаргалтай амьдрал салшгүй холбоотой. Бидний зүрх сэтгэлийг дүүргэж чадах тэр жинхэнэ баяр хөөрийг бид зөвхөн Есүс Христээс олж болно. Есүс Христийг таньж мэдэж, Бурхны үгийг илүү гүн гүнзгий таньж мэдэхийн тулд бид нар өдөр бүр итгэлээ тэжээж, өдөр болгон Бурхны үгээс суралцах ёстой байдаг. Пастор Джон Пайпер өөрийнхөө бичсэн өдөр бүрийн чимээгүй цагийн үгийг тийм ч учраас үргэлжийн баяр хөөр буюу Solid Joys гэж нэрлэсэн. А бид нар энэ Solid Joys үргэлжийн баяр хөөр нэртэй чимээгүй цагийг гэрэлт аппаараа дамжуулан өдөр болгон үнэгүй түгээсээр байгаа. Та мөн манай үргэлжийн баяр хөөр нэртэй Facebook группт нэгдэж өдөр болгон чимээгүй цагийнхаа үгийг унших боломжтой. Хэрвээ та чимээгүй цагийг өдөр болгон хийж амжидаггүй бол ажилдаа явахдаа, сургуульдаа явахдаа гэрэлт аппаас өдөр болгон сонсоод явж болно. Сонссон үгээ, уншсан үгээ өдрийн турш тунгаан бодож, Библийн эшлэлүүдийг харьцуулан судалж та өдөр бүр эзнийхээ өгдөг баяр хөөрийг мэдрээрэй.